Их Монгол уулын бэлэг төгөлдөр ширээд цагаан нуурна. Эш жамц биебээр итгэлийг түгээх, сэтгэлийг эрхэмлэх, Чавзан дарантын хувилгаан дүрнээ заларч, элгэн төрөлт Монгол түмнээ эгнэгт гэгээрүүлэх тэнгэрийн уйлнээ даатгагдсан буйзаа. Хүмүүн заяанд хүй тасархад минь түмэн олны бие хийгээд сэтгэл уймж, эхэс дээдэс, ард зон эвийг үл эрхэмлэн оршихуй дор. Эх эзэн хааны үеэс эвийг эрхэмлэн, төрийг дээдлэн, шашныг сүслэн ирсэн олон ардын төлөө нэгэн насыг чилээх буй заа. Эцэг өвөгдийн эртний учрал, эгэлгүй ертөнцийн жант ёсонд өөрөө бүтсэн соён бүсгийг зохиож, өнөд орших улс юугаан санан бүтээв. Ухаанд дээдсийн сав шинийн ертөнцийн оргилд хүргэж, урлахын чонд орших сэтгэлийг шингээж, хотол Монгол түмний холих олонд алдаршуулах бурхдын зохис тэг зохирол дуулан бүтээв. Шажин сүсгийг минь залган тэжээгч шавь олон ард минь үү. Эрхмийн дээд эрдэм бэлгийн мэлмийг бүү умартагтун. Номын дээд нь эрдэм буюу эх нутаг эрдэм оюун суу бэлэг нь улс Монгол минь үрийн үрд мөнхөд оршиг.